За, энийг үзчихсэн юм билүү? Тэгтх би бол үзсэн. Чи үзээгүй бол үзэхгүй. Одоо харж байгаарай за юу. Ахмад маар бол хаанаас ч юм гарч ирээд Тоныг аварчтээ. Одоо ингэн энэ одоо сүнсний чулуу шүү дээ. Энийг авахын тулд заавал нэг нь үхэх ёстой байдаг байхгүй юу? Тэгээд Наташа, Хавка хоёрын Наташа. Йой, би үзэж штэ. За хараа, одоо ингээ Бэли хийж байгаа биз. Тэгээ одоо энэ Бэлиг. За, байж байгаарай. Киногоо нэг хүсэн зогсооч. Нэг хүсэн чамаар яриулчих. За, одоо яадаг гинэ? Бэлигээ хийж дуусаад тэгээд энэ Бэлигээ Халкт өмсүүлдэг байхгүй юу? Тэгээ Халк ингээд. За, миний ямар кино үзмээр байна? Гоё романтик кино л үзье л дээ арай. За тий. A few moments later. A few moments later. Ах уу. За зөв. A few moments later. Хазгуун да. Үгүй үгүй. A few moments later. Чи нэг кино үзэхийн оронд ямар их мэддэг юм бэ? Үзэх үү? Үгүй үгүй. A few moments later. Юу вэ? Юун сэргэлт төрөөд байгаа? Бууз тавьсан минутанд болчихсон юм шиг. Киногоо зогсоож ирээ, бигээс гаргаад ирээ. Йоо. Really, nigga? Хайраа. Өнөөдөр хагас сайн өдөр юм чинь хоёулаа гадуур гарч гоё юм хийх үү? Гадаа хүйтэн дээр нь утаатай байгаа юм чинь. Хоёулаа гэртээ өнжид кино үзье л дээ хайраа. Тэгвэл хоёулаа ямар кино үзэх үү? Энэ пингвин гэж сүүлд гарсан цувралыг үзэх. Энэний оноо нь аймар өндөр байлээ. Наад чинь тэгээд олон ангитай юм биш хайраа. Зүгээр нэг ангитай кино л үзчихье л да. Тэгвэл эхний ангийг л үзэж байна. Тэгээд яа. 12 o'clock midnight. Хөөе, сэрээрэй хайраа. Дууссан уу? Дуусчлаа. Тэгвэл унтах хайраа. Аа, миний хайр түрүүлэн унтж байгаа. Харин жоох үзээдэх. За. Тэгвэл эрт амраарай хайраа. За. The next morning. Хайраа. Одоо хүртэл унтаагүй байгаа юм уу? Одоо яг сүүлийн анги үзэж байна хайраа. Тэгээд унтлаа. Энэ ёстой пенальти кино. Амьдрал дээр ийм юм байна гэж юу байх вэ те? Үгүй чи зүгээр л кино шүү дээ. Үгүй тэгсэн ч гэсэн арай бодитой хийх хэрэгтэй. Шаал худлаа юм гэж байхгүй шүү дээ. Үгүй CGI нь сайн л байгаа шүү дээ. Надад 200 сая доллар байвал би энээс хамаагүй дээр юм. Йоо. Энэ эмэгтэй нэж жүжиглж чадахгүй юм. Харахаар бүр өмнөөс нь кринжлээд байгаа байхгүй. Тэгээ одоо яах вэ нэгэнд хийцэн кино? Йоо, энэ кинонд өгсөн мөнгөндөө бүр харамсчлаа. Юу мөнгө? Үгүй яах вэ? Цагандаа харамсахгүй юу да. Ер нь энэ кинонд 10-аас 4 оноо өгнө. Юун дээр вэ? IMDb дээр. Гадаа их хүйтэн байгаа шиг байна. Ахтайгаа нэг кино үзчих үү? Тэгэл даахаа. Энэ юу хийсэн хүн юм бэ? Цөмийн бөмбөг. Тийм үү? Цөмийн бөмбөг гэхээр аймар уу? Аймар аймар. Альберт. Хөөе, энэ чинь нөгөө хилээ гаргасан зурагтай сэгсгэр үстэй ах байна шүү дээ. Эйнштейн үү? Энэ юу хийдэг хүн юм? Онолын физикч. Чи мэддэг юм уу? Тэгэхээр муу хүн гэсэн үг үү? За кино үзчих хоёулаа дараа нь ярья. Энергийн хороонд зөвлөгөө өгч байсан. Хоо, Iron Man гараад ирлээ шүү дээ. Одоо бараг Супермен гарч ирэх юм байна л да.